коронавирус халдвар буюу COVID-19 цар тахлын үед Баян сумын эрүүл мэндийн төвөөс ард иргэд та бүхэнд дараах зөвлөмжийг хүргэж байна. Африкийн нийгмийн та бүхэнд маскыг яаж авч зүүх талаар ач холбогдол явуулна. Маскыг бол сэнхэр өвдөө маскны үгээр маш чухал. За энэ маскыг одоо зүгээд авахтаа бол одоо маскынхаа гадна хэсэгт гараад өгөхгүйгээр авч хогийн сонгож хийх ёстой. Энэ бол одоо хатуу харах маш чухал. Коронавирусын хадгараас 0-5 насны хүүхдийг хэрхэн удирчлан сэргийлэх вэ? За үүнд нэгдүгээр олон нийтийн газраар давж явуулахгүй бай. За 5-аас дээш хүүхдтэй тоглохгүй бай. Хүүхдийг амар дамжин хооллохгүй бай. Содын усандаа хоолой зайлах, тоглоомыг содын усандаа хариуцах. Коронавирусын хавдараас урьдчилан сэргийлж, өдөр тутамдаа гараа хариуцах хэмжээрээ гараа хариуцахдаа гар угаах зааврын дагуу хариуцна. 5 сарын 4-өөс эхлэн одоо Синофарм үйлдвэрийн вирусын вакциныг одоо эргэлдэж хийж эхэлсэн 18-аас дээш насны. За энэ хугацаанд болохоор 1-р цомд нь болохоор 1427 хүн хамрагдсан, 2-р цомд нь болохоор 1374 хүн одоогоор хамрагдаж байна. За мөн одоо жирэмсэн эрчүүд болон одоо ахих хууч хөвчтэй хүмүүс одоо Герман улсад үйлдвэрсэн Pfizer вакциныг одоо хийнэ. Энэ болохоор эдгээр хүмүүс нь одоо бас энэ даруй судалгаагаа өгч вакциндаа бас хамрагдаж одоо болж байна. За энд болохоор 14-өөс 36 хоногтой жирэмсэн их болон одоо тэр ахих хууч өвчтэй эндгээр одоо зайлшгүй хүндэхийг шаардлагатай гэсэн зүүн тань хүмүүс ирнэ. Атэр тавхан хатар хамгааллын дэглэмээр сайн баримтлан эмийн цангараа үйлчлүүлээрэ. Эмийн сан ажлын 8 цагаар ажиллаж байна.